За энэ нөгөө нэг хав тамхи гээд татгаад өрөөлөд байгаа залуу. Тэгээ би залуу чамд Монгол төр хэлээд нь штэ. Наад зүйл чинь Монголд хууль бусаа. Наад хунаас чинь болоод маш олон залуучууд хэрэг толгогдож байна. Маш олон залуус амьдралаа алдаж байна. Чи яагаад энэг ойлгохгүй юм бэ? Маш олон хүмүүс энэ гэмт хэрэг толгогдож байна. Ойлсон. Наад чи зарж байгаа бүлгүүд энэ хүмүүсийг зарж байна. Биеийг өлүүлж байна. Ойлсон. Мөнгөний төлөө энэ хүмүүс юу хийхээс боцохгүй байна. Чи тэгэд ийм зүйл өрөөлөө. Тэгээд компьютер зас том том үсрээд байхад бол би чамтай муудаа сайдаад байх юм байхгүй. Би чамд танихгүй. Ойлсон уу? Чи хэд хэдэн удаа ийм хад амьгтай холбоотой бичлэг хийгээд тахарч би Монгол улсынхаа иргэний хувьд хэллээ. Ойлсон. Тэрнээс би нэг цагдаа гээд ингээд байгаа юм өндөө алга болгоч нь. Тэгээд би чамд хэлээд нь штэ. Наа чи бол Монгол хууль бус. Тэр цагдаа амар болгээ залуугийн бичлэгийг үзлээ. Миний өгсөн одоо болоо миний өгсөн заа юу. Чи одоо бойл өгсөө. Хин бэ чи юу юм бэ? Чаавас та өөрөө цагдаа гэж шахаад хамаа мацаараа хар тамиг хүчтэй ерөнхийдөө чи засаг л ярьж байгаа байхгүй юу гэсэн. Чи их зүгээр нэг намын даргаахан ажил хийгээд шахаад хэлчихсэн юм нэг. Миний өгсөн араа өвс хар тамхи хамаа нэгдүгээр залгачаад өөрөө цагдаа гэж шахаа заа юу. Чи өөртөө би ч хэлсэн гоостой гэж шүү. Тэр 600 мянгад хөргөөр ингэж маа элбэг дорж батлуулахын ажлыг хийхэ болоо. Ардын намын ажлыг хийхэ болоо гэв. Аав ах чин цагдаа магдаа намын пистэ олоод чи нэг том том шахаад байгаа шүү. Миний өгсөн одоо болоо. Чи бол манай уу гутаач юм гэсэн. Чи гутамшиг байна шүү. Чи зүгээр өгсөн. Манай уугийн би чи манай уугийн залууч чи нэрээ пистэ. Ээ арай арчаатай гоё үз болох байсан да гэсэн. Арай л намынхаа талд ороод арай л арчаагүй шалаад да. Чи өөрийгөө цагдаа гэж ярихаас ичээ гэсэн. Чи бол Монголын цагдаагийн гутамшиг. Зал. За энэ нөгөө сөрөг бийдэх гээд вирус гараагүй гэж яриад байгаа залуу. За тэгээд залуу би чамд монгол хэлээр хэлээд байна шүү дээ. Наад өвчнөө алд заа. Нааднаас ч болж дэлхийд олон хүмүүс өвдөж байна. Маш олон орнууд хэмэрж байна. Чи яагаад үнэн хэлэхгүй байгаа юм бэ? Маш олон өвчтөн хүмүүс орж ирж байна. Ойлгосоо. Наадах чинь тээж байгаа хүмүүс гадуур явж байна. Олон нийтийн газар явж байна. Ойлгосоо. Амьдрахын төлөө энэ хүмүүс юу ч хийхээс боцохгүй байна. Тэгэд чи эрэг хариу гараагүй гэд мэдээлэлээ тэгэд эндрийн араас том том яриад байха боль. Би чам руу уурлаад байсан бол байхгүй. Би чамаг танихгүй. Ойлгосон. Чи хит хит удаа вирусны талаар яриад байгаа чи би Монгол улсын иргэний хувьд асуулаа. Ойлгосон. Тэрнээс би нэг сэтгүүлч гээд нэг асуусан бол үнэндээ алга. Ойлгож байна уу? Тэгэд би чамаас асуугаад байна штэ. Наад хүн чин бэлэг улсаас хизээ өвдсөн юм бэ? Сайн дээр сурвалжлагч халтгаа гэж залхуудаас ярьслаг авлаа. Миний өгшө болоо, миний өгшө бол. Хий бэ чи юу юм бэ өөрийгөө сэтгүүлгэ шаага. Өгшө хараа. Ман чинь өштэй. Ирэг хариу биш сөрөг бийтэн талаар яриад байгаа байхгүй. Чи тэг зүгээр сайн дээр ажиллах хийгээ шаага. Миний өгшө эхлээд ирэг хариу сөрөг бийт хоёроо ялхчаад өөрийгөө сэтгүүлгэ шаа заа юу. Чи зүгээр чи өштэй. Чи зүгээр нэг хитэн цасагийн төлбөртэй ажил хийх үү? Йоо хийж явах бол. Чи зүгээр аамаа бах мах чинь коронавирус тосчин гэж айгаал чи юм ирэг авч байгаа штэ. Миний өгшин чи нэрэ арай ачаад гоё юм асууж болох байсан та. Чи нэрэ Монголын сэтгүүлцийг гутааж ин юм шиг бойл чи зүгээр. Юу юм бэ чи? Чи нэрэ арай вайрал юм их гэдэг арай ядчлаа та. Чи бол Монголын сэтгүүлцэн гутам шиг. Зэл.